За манай одоо ногоо тарьдаг талбай ерөөсөө энэ өргөш 2 м, уртааш 8 м. Тэгэл энд ерөөсөө бүх төрлийнхаа хүнсний ногоог би тарьдаг. За энд болохоор би одоо радих хийцэн байна. Энэ нодин жил нөгөө тайраад шигтгсэн луу ингээ гараад ирсэн байгаа. Энэ голоор нь сая шаша хийгээдэгцэн. Тэгээд энэ логийн өөр ингээд айгүйх ингээд унаад нөгөө бид нөгөө тайраад шигтгсэн логийн өрнүүд ингээд боловсраад өөр унаад ингээд ургаа гараад ирсэн болохоор би энэрүү аваад хийсэн. Нэрнийг ингээд авч хийгээд тэгээд нөгөөт чинь бас энэрүү ингээд унасаа өрнүүд замбраагүй. Тэгэд энэ логоо бүгдийг авч хийвэч чадсангүй ингээд орчихлоо. За энэ чинь болохоор би хурангаа хийчлээ. Хурангаа хийгээд тэг шүндө очиад байгаа. Очиж ингээд байлгахаар болоод энэ болохоор шар дээр нөгөө намар тайр шиг тгсэн шар дээр энэ лаванда намар шиг тайр шиг тгсэн. За энд ингээд луунга хийсэн, луунгийн хараа ингэж гарсан. Нөгөө өрн унаад өөрөө ургадаг шиг таалагцсангүй энэ нөгөө крахмалаар тарсна. За энд ингээд нөгөө хүрийн нүднүүд байна. Тарайн жоохон шигтгсэн хүрийн нүднүүд гоё гарч ирсэн. Жоохон бүртлээ өөрхөн гараад ирсэн энэ тусараа. Энэ хүрийн нүднүүдээс зарим нэг нь хүнд өгсөн. За ингээд энэ рүү салат хийсэн, энэ рүү улаан манжингаа хийсэн. Тэгээд нэг иймэрхүү талбай болвол за энэ зайнт ингээд өхрийн нүднээсээ аваад нөгөө өөрийнхөө өрслөөсөө өхрийн нүднээсээ аваад энд рүү хийсэн. Бас энд нэгийг хийсэн. Энд нэгийг хийсэн. Ингээ гурван хийгээд энэ ч тарьцсан байж байна. За би гадаа ингээд нөгөө өргөс тэнхээ хараа гаргацсан чи юм болцсон. Өргөс тэнхээ арай л эрт гаргачих шиг боллоо хараа. Энд жоохон ингээд нэг игнэ. Энэ хойтлаар нь би уг нь энд энэ гүцэлцгэн хийцэн байсныгаа аваад тэгээд энийг хийцэн чинь өргөс тэнхээ хийцэн чи өргөс тэнх маань иймэрхүү юм болцоо. Одоо яах тэр ургах юм уугүй мэдхгүй. Би ингээд уг нь бүтээцэн. За энд ингээд юу ханас бэр юу өхрийн үд байна. Штахал бэр. Ташлаа байна. Өргөс ташлаа.